Авьяаслаг багчууд нэвтрүүлгийн ивент итгэгч С витаминаар баяжуулсан Фредирес Мөн сахарын агуулмж багтай кальцаар баялаг коколан унда. Гэнийн өөрсөд байхгүй. Амтад Чокобой. Эдгээр үзэрэ найзуудаа. Ингээд авьяасаа найзаагаа өгтөн авъя. Сайн уу? Сайн уу? Сайн. Ямар цагдаг юм бэ? Ёстой цагдаг манай найз нь тийм ээ? За танилцъя. Нагаан тэгдэг. Бид настай вэ? 4 настай. Оо, 4 настай. За. Найз маань маань бичүүлэх хинтэй хамт ирсэн. Аа, бэлэг авахгүй л ирсэн. Бэлгээ өгнө штэ. Өө, чи шууд авьяасаа үзүүлэхгүй шууд бэлэг авчих юм уу? Аа? Хоёр удлаа яриад байгаа шүү. Юу гэж? Яга удлаа гэж. Бодлоо яриаггүй штэ. Нэрнгээсээ Авьяасаа мундаг үзүүлэх юм бол гоё бэлэг өгнө штэ нэ за. Тийм штэ. Дуртай би харсан штэ хоёрыг. Аа? Тийм штэ. Дуртай хоёр гардаг штэ. Бид хоёр биш, бид гурав штэ. Намайг хасаадах юм аа. Яасан муухай юм бэ? За ямар авьяастай ирсэн бэ нэ за? Надаа чи дуу дуулах юм уу? Дуулна штэ. За дуулчих л та. За тэглээ. Аав ээж амь хүүдээ би алт мөнгнөөс үнтэй хүүдээ би өөмээ эр хүүдээ би өвөр дээр нь усан хүүдээ би мөрөн заяата Монгол хүүдээ би мөрөн хууши дуудаад хүүдээ би би. Божгаа. Аа, манай найз чи өмсөн замцыг дарж гинүү? Ямар зам зүлээ? Чи нөгөө Супермен штэ тэ? Супермен. Суперменийг үздэг үү? Үзэн штэ. Аа, үзэн штэ. Мэдээ чи ойлгомжтой юм би асуух шиг байна те. За нэ за. Шүлгээ унших уу? За тэгье. За тэгтээ. Хоёроо инээгээд байна. А? Хоёроо инээгээд байна. Би инээгээгүй штэ. Чи хөөрхөн харагдаад би инээж штэ найзаа. За, одоо тэгвэл шүлгээ уншчих. За. Застаа уул мөстөө уул чан чаард хулгадаг уул мөстөө уул Хүүхэд бидний хүүхэд тэдний хүлээсэн уул хүүдэн гэлтгүй өсдөг уул чан чаар гулгадаг уул цагаан жишгээр гулгадаг уул зас мөсөн дайгуй тоглохгүй бол мөнгө уул гомдох байх та. Аа баярлалаа. Баярлалаа. Би энэ зааж өгсөн юм. Аа надаа аав ээж хоёр нь зааж өгсөн. Аав ээж хоёртой хандаж юу гэж хэлмээр байна манай найз? Хайртай. Хайртай. За, одоо харин гурван найзаараа онцлог таалах уу? Таалаг штэ. За тэгье. Эхийн биетэй ер онгор дуудаа тэр юу вэ? Шага. Буруу. Буруу мó. Шага ямар дуутай юм уу? Би сая шагаалж бодлоо. Тарваг мөн үү? Буруу. Юу юм бол биш үү? Аа, зүгий. Зөв. Вау! Өөр онцлог байна уу? Бага штэ. За тай. Атгаа чулуу хагалж болдгоо тэр юу вэ? Хатгаа чулууг хагалж болдгүй. Мөс. Буруу. Юу юм бол? Шил юм болов? Буруу штэ. За чи жоохон төхүүлээд өчтгүү. За за автгаа чулуу хагалж болохгүй тэр чинь чулуу штэ. Сүүдэр. Сүүдэр штэ. Мө тийм үү? Сүүдэр юм уу? Вау! Сүүдэр байсан байх шүү. Гоё байсан гоё. Манай бид гурав ерөөсөө загнадах юм. Шүүдэр штэ. За мэдгүй нэлээ штэ. Хүч харгаар чи сүүдэр штэ. Хүч харгаар чи. Тийм ээ, тийм ээ. Тийм тийм. Нэрэ харагдсан сүүдэр л штэ. Тийм ээ. Тэр нам харгаа энэ сүүдэр харагдсан. Тийм ээ. Тэр чин тоор сүүдэр. Тэгвэл чамаар нэг дойсго даалгая заяо. Бонго бонго. Амтан дотор ардар урганы арьс тэгвэл тэр юу юм? Биш ээ, нөгөөдгөө. Би чи энийг мэдэхгүй. Тэр яг мэдэхгүй байгаа сте. Гоо мэдэхгүй. Амтан дотор ардар урганы арьс. Шүүдэр штэ. Аа? Шүүдэрээ. Биш ээ, шүүдэр биш. Тоор хартаадах юм шүү. Аман дотор байдаг. Би чам төхүүлж өгье. Ам дотор байдаг штэ. Харин юу юм? Шүүд. Ваа, тийм ээ. За ёстой мундаг таалаа тий. Аха. За ингээ авьяасан мундаг үзүүлсэн найзгаа бүгдээрээ дараагийн үе болох тоглоомын болондоо үрье. Тоглоомын болондоо тавтай морь найзуудаа би авьяасдаг найзтайгаа тоглоомын болонгийн азийн хүрдийг эхлүүлэхэд бэлэн болсон байна. За ингээ хүрдийг эхлүүлж байна. Найз маань дөрмийг мэдхүү. Азийн хүрд иргэн. Аа тэгээд таарсан манай ивент тэтгэгч дээр асуултыг найз маань хариулах ёстой шүү. За юу. За юу вэ нэ за? Фредийн 90-с биш үү те? Тэ? За гүзээлзгэнтэй 90-ийн асуултыг найзаасаа асууя. За зам гарахдаа хаагур гарах ёстой вэ? Харцаа. Гарцаар яг үнэн сайн байна. Баяр хүргэе. Манайс гасаар гардгуу. Ардаг штэ. За гардаг. Ёстой мундаг байна. Ингээд амжилттай асуултанд хариулсан найзтай бүгдээрээ Фредийн гарын бэлгнээс гардуулъя. Амаа за. За баярлаа. Зүгээрээ. Бүгдээ найз маань асуултандаа маш амжилттай хариуллаа шүү. Ингээд найзаагаа бүгдээрээ бэлэгтэй додоо үедээ өргөж байна. Бэлэгтэй додоо үе эхэлж байна хүүхдүүдээ. Ингээд дэлгэцэн дээр байгаа тоонуудыг харцгаая. Нэгээс 10 хүртэлх тоо гарч ирсэн байна. Найз маань дуртай нэг тоогоо хэлээрэй. За 3. За 3-ын тоог хамтдаа харцгаая. 3-ын ард найзд маань ямар бэлэг байгаа юм болоо? Хөөх, юу вэ нэ за? Крэт жимс. Фредийн 90-с байна штэ. Тийм байна. За Фредийн 90-снээс найзд өгье. А мөн Чокобоийн манай нэвтрүүлгийн ерөнхий ивент дэх Чокобой явахгүй нэ за. Ийм гоё гарын бэлгийг найздаа бэлгэлж байна. Замаа. Замаа ирээс. Хүүхдүүдээ найз маань авьяасаа маш мундаг үзүүллээ. Ингээд найздаа хад жаргал хамгийн сайн сайн бухныг хүсье. Ингээд дараагийн хүүхдээр хамтдаа уулзцгаая. Баяртай.